За одоо ч аа нэрээ тий. Ийшээ ирэхээс өмнө ягаад тах. За би санкшн орж энийг үлдээ чи никийг авчих буцаа орой тэр. За никийг авчирсан. Одоо нөгөө юу нөт Эди Винтер гэдэг гарыг нь олохын тулд нөгөө холо тейпүүдийг нь олох хэрэгтэй. Эди Винтер гэдэг нь халуурч ингэдсэн шүү дээ. Тэр нь болохоор нэг тийм одоо волт дотор нуугдчих байгаа мэн л да. Тэрийг нь волтыг нь онгоохын тулд код хэрэгтэй. Код нь олохын тулд хэд хэдэн Эди Винтерх нь үлдээсэн нөгөө холо тейпүүд байгаа мэн л да. Тэр болгон дотор нэг нэг үсгнүүд байгаа. Тэр үсгнүүдэр нь код нь олоод тэгээ хаалга нь онгоох юм л да. За энэ ч жишээлбэл нэг нь ажиж ах шүү. Үнчтэй ямар очихтай юм а дахиад нэг хоёр арт гэдэг гар би бинтгэ байлдаад тах. Хуй. Тур хараа зогсож байгаа тэнэгтдээ үүш. Шүүмэн отроос болох гэсэн үү? Зүгээр хараа зогсож явах чинь. За одоо яа их. Валентин дургуутслаа л гин одоо тэгээд надра буудаадсан юм чинь зүгээр буудалаа байгаад ажиллахгүй шүү дээ. Төрөн босны газар энэ хоёр тааралцсан шүү дээ. Сонирхолтой одоо. Их цаг нэг учир нь алтгал хэлэхэд. Бодол юу юм бэ л гээд. Надлахын дүр царайтай синт хөдөл юм бэ л гээд те. Тааралтын гоота би нэг хараа хага доорнд байлддаг ч юм уу. Аа за тийш. Йоо ёо. За энэ дотор ч орж ирж байгаа юм шиг биш мэдээтэй хэвгүй бол хоо. За fat man. Миний нюк nice. Detective Valentine. Nick. Listen, I'm sorry. You've got every right to be upset. You need to believe me when I tell you I had no idea. Operation Winter's End was my baby. I believed in it. I still believe in it. All in the dark, me included. I got briefed this afternoon. They laid it all out. The whole thing. Got it. We just deal with the DA, his agreement to bring down the other families. It was the plan all along, Nick. There's nothing we can do. Winter was a stoolie for the feds. He reported directly to the BAD TFL. All on the books. Someone there? What? So meet good. Ноо нэг нэг Дайны өмнөх нэгтээ сая яриад ах шүү шүү дээ. Одоо Нэди Винтер гэдэг нь болохоор одоо юуны арай нэг өндөр албан тушаалтай одоо тийм нэг цагдаа нарын ч юм уу те. Тэдрийнх нь хүн байсан. Тэгээд яасан исэн ч юм уу манай өнөө нөгөө нэг найзхныг алуулсан гэсэн шүү дээ. Тэрний талаар л юм яриад ах шүү гэнэ л да. Намайг уучлаарай би одоо үнэхээр мдэг үзэдэг үг гэлээ. Тиймэрхүү юм яриад. Хоо. Let's do a little bit. We don't need to find something in here. Watch. That's it. How about this locker key? Fancy hairbrush. I'll pre-work mine. That'll take a while. Body. Fire. Oh, shit. Fire. Oh, how did the fire sound? Аш хорц.
Аа, саяныхаар зүгээр сейфэл нэх гэсэн юм ба штт. Энэ цагдаагийн газар юм бах та. Спарта гэнэ. Цагдаагийн газар байсан шүү. Нөгөө Никийнх нь ажиллаж исэн цагдаагийн газар байсан бах та. Winter Hollow Tablelogs. Бүгд ирэнгэ л нэг уншаад үзчих. За. Сайнс. Ягт хүн орж ирээд. За. Ань хоригдлаа шүү дээ. Cover towns. Sweet. Ats. Prisoner tet tet tet. Эдэ өндөр халууд байсан. Оо. За чи хин юу хийж байгаа? Please, you've got to help me. Хат туслаач яа. Grab me while I was on watch. I'm pretty sure they're getting ready. Don't worry. Oh my god. What the fuck was that? Болохоор. Оо, оноч. За ингээл олчих жоом штт. За 3 холод бай болцсон. Одоо 7-ыг нь олчих юм бол л. Excuse me. Yeah. За өөр хаана нэ. За иш орох юм. Cambridge Police Precinct 8. За иш. Шоо. Ач. Just be some town гэсэн шүү бодож байна. За хаалт тепэн тэр. Message to Rodrigo Palama. Okay, my friend. I thought about it and I've reached a decision on the Fallon's job. Your cut is exactly what you deserve. $0. Zilch. You heard me right. You get nothing. Yes, you cracked the safe and yes, we got the diamond. Ой. Оо, ондгоо гинэ. Яа яа. Аша ише, ише. Military.
John Bente. Жан гайгу бүтнээр байгаа байш юм байна уу? Иш орч ирсэн шүү дээ юм шүү дээ. Message to Buster Conley. Nice piece you did on the monorail construction project. Heaven's Highway, Devil's Doing. Cute. But I think you give organized crime too much credit. The various Boston families coming together to fund a public works project. Ой. Чи юм дутуу үлдээсэн баг та. Үгүй л баг. Энэ одоо тэгээд аа. Энэ миний өөр хувийн маркер юм шүү дээ. Ноо ноо ноо. Тийм ээ. За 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 за. Болцсон юм. За одоо ч энэ мангар хол юм аа. За эндээс эхлэе да. What's that? Бууга гаргаач ээ. Яач ба. Энийг юм алдаа байна. Бич левел нэмсэн юм штт. За. За Blacksmith-тэй 3. За nice. За энэ бол бүр амин явуулахчгүй. Энэ ямар амар их амттай гараа. За тэгэхээр ганц. Оо за тийм билээ. Бүгд хөө дуусчихв. За ямат. За доошо. Үнцэд баахан сум байна да. Connor Smuggling Winter Holiday. Яч юу? За мэдээгүй энэ Winter Holiday. Тэгээд хаан байхаар болчихо. Дээр нь болчихо. А чи өрөөд ирсэн чи? За за яшиг ш. Буцаач power armor-т суулгах гэж бөөн лээ. А энэ шт. Message to Claire Pazinski. Time to start thinking about a vacation. Next week's an island sound to you. Dublin, Galway Bay, Waterford. Аа энэ дотор осох юм байна. За энэ ч санаа зовлт гоо нана манах юм байж байгаа.
Don't let Ingram catch you standing around. You'll be on. А лежен дээр аспирант гэж шүү дээ. Амар гар шүү дээ. Алам канаас төсгөл үүсэ. Зовлч нь. Trust. Айл вэ? Торч. За, торч. Флуид. Ай, за. Интер холодай блогс. Айнд юч байхгүй мэш. Ийшэ явах юм. Ямар хол юм. За эхлээд ийш явч. Аа заавал гарна ээ надаа ятархаа. Энэ чамаг яага хөлдсөн хорцсон юм би. Аа. Но тас тэрийн барьж авсан бачка хорцсон шүү дээ чи. Нөгөө нэг харах юу вэ? Feral Cool-уудыг хоолж исэн гарыг. Ёо ятай ч та. Мохтарэ. Нэг нь амар гарч дунд нь ороод алцсан. Ач, за ийш нэг орсон те. Мач. Шо ханас бодоод байгаа юм биш та. Мач. Энэ хувцсан бас өвдөрчлээ. За энэ засч өгөхгүй харлаа. Ийм юмны ардуурч ууж нуухдахгүй солиод юм шиг өөдөөс нь тулж байлдаа хувцас өвдөлж байгаа л тохохно. Сайн ээ. За 17 өглөр Юм ямар адстаа гараа. Халандаа чааг. Бууга гаргаач. Энэ ингээд энийг халдаа найгуу зовлонтой юм а. Яг ингээд бууга гаргахгүй ингээд байгаад тахлаар нэрвтэт тах. За заавал энийг өөрөнд ч аваад авах хэрэг ч алах л да. Оо яач бас. Сэний сэний алдаа бол баахан энэ алт тав дарагдаад.
Гадраач. Ваач чо. Штямар амир. Нинджа шиг гар. Хөрх уул нь байлдахгүй зүхтэй гадаг юм штэ амханда. А ингээ явах. Рейдер л осоо байна одоо яах. Welcome traders гинэ. За 8-аж тавтай морил гинэ. Одоо тэгээд generator medium activate. Энийг activate хийв яа дээ. Болдгүй юм. Яадаг газар өөр юм. Хот юм шиг шүү дээ. Ансанда. Synth гэж шүү дээ. Яга байлдах юм уу? All systems nominal. Окуу, наа энэ ч нөө би ч нөө институттэй бас нэг наанцаа яриа өрөөтө олцсон болохоо бид надад дайрахгүй байх шүү гэж тэ. А энэ бол аюу айтах нөө хүмүүс сууршиж исэн газар байсан юм лээ. Тэгсэн институтын нөхдүүд нь хурж ийзэл авчих. Тэгэл ингээл институт ингээд хуцаа өнгөрөх тус тоолонд л улам бүрл ноота болоод байгаа хэрэг. Цаа гор тааралт л унтчихтэй юм уу? Хин дотор байгаа болоо. Цаа юу ор морхгүй. Би ч аа сонсоод байна. Намайг эндээс гаргаадах гэнэ. Хаана гам? Someone in there? Let's throw. Who are you? Чи хин бэ? Ямар хамаахан гаргаадах л таа гин. Let me open the door for you. Yes, been so long. The door is stuck. You're going to have to shoot it off. My legs are so stiff. Yeah. So different. I guess I was in there for a really long time. Ямар амар гар гараад төрөө. So, what's the story with you and that fridge? It happened so long ago. Дээр үйд болсон. Одоо юм болоо өвдөрхсөн. Хүүнд одоо тэгээ таашаа юм бэ? I just crawled inside. When it got quiet again, I tried to get out. But there isn't a handle. I just want to go home. Can you help me? Тэ цумын дэлбэрэлт эхлэхээс өмнө энэ өрөвчөнд дотор орсон юм. This is a discussion the kid has to have right now. Dead? You really think that I'm all alone? I suppose it won't hurt to see your old home. I hope it's still there. I had some great... Whoa. It's nighttime and it's still kind of bright. It was always pitch black in the fridge. Hey, Billy. I hope we find out what happened to my mom. Altim. За энэ төр зөр байж гэдэг үл. За энэ гэр нь хаана нэтэ? Гэр нь Аугасаал бид нар очих газар байгаа юм аа л та. Энэ юу вэ шүү дээ? Бөмбөг ум унахад л хөрөгчин дотор орон уугдсан гинэ. Тэгэл тэрнээс хойш энэ дотор бай. Тэгэхээр 200 орчим жил энэ бөмб хөрөгчин дотор байцсан юм баг та. Тэгэ нөхөд радиацинд хордоо тэгээ тэрнээс болоод амд үлдсэн юм аа хаашаа мэдхгүй ямар 200 орчим жил үргэж дотор байцсан юм шиг байна шүү дээ амар. Mm.
За тэн тоо. Ой. Bullet гэна. За сум гэдэг нь штэ гарна да. Хөрх хөөхтэй ната зарж байгаа юм уу гэнэ. Үгүй ш. Юу яриад байгаа. Change your mind, bring it. Бодлоо өөрчлөн над дээр авчи зараарай заяа гэнэ. За энийг ч гэдэг хэдэлж бас тийм арай тийм хүй хүн чанаргүй гараад бас биш ээ. А чи шингээ. За эдэртэй байлтахгүй харлаа. Энэ хүүхд мөхд нь айгүй л гай болж алуулчихна. Аваа хажуугаараа зүгээр явуулах нь өдөр харин. За энэ дайснууд байна да. Сторжус чинь айгүй сонссон нь шүү байх. Фатманыр бодоод штэ өөдөөс. Зооч Фатманыхаа сумын аа. Най. За нөө хүүхэд нь дагалдаж авч болох өгцөн баг. Аац. Sweet. Атак соорч өгөх тэтэтэт. Тэссас холод ээ. Missile Fatman, Missile Launcher, Naka, Savvy Combat Armor, Shanka. That highway is totally wrecked. Who? За эдэр нь авчих. Оо, дийлх өлчдөг гинэ. Энэ юу, энэ Armor Work. Armor, мөн багас. Weapons Work байна ч шүү. За одоо энэ чинь харьцуулаад үзчихэл л дээ. Барал дадад. Heavy combat armor chest piece 35. Mini chest piece аа. 35-38. За нөө синт нь л дээр юм шиг байна да синтийнх нь. Нэг үлдэч ёо. Гацаадах. За. Ана ганрууд л энэгээр ингээд дүүрэн байгаа маань л та. Something
За 30 level өрсөн. За энэний дотор тал руу яаж орох вэ? Полис дэш. Наа энэ ч нөө нэг хиний Валентайны юмыг нэг ус үзчихээ тэгээ цааш үржлүүлээ байх да. А бүр ингэж ингэж орох хэрэгтэй юм байна л да. Онголоход Эд ивентер. За энийх нь юм инүцэд. За тэгчин гут. Энэ иш ухаж орох гэж ирсэн бахта солил. А энэ шт. Message to Robert Cooper. Bobby, we discussed this. You hooking up with your stepsister is your own friggin' business. But you're talking your sleep. Ёй. Хуй. Ач. Ач. Power armor-стан баста. Ама. Тэсс фист, quadruple durability. Энд юу юм бэ? Plasma grenade T51 ой fuck this cigar талам ганар харнас за за хэрэггүй юм уу та хаяа ятхгүй болбор энэ хэрэггүй энийг унахч power trader chest piece increase action point refresh speed энэ хэрэггүй зэвсгүй дотроос Энэ хэрэггүй. Хэрэгтэй. Биш ээ, буруу байгаач, буруу маач. Энэ хэрэгтэй. Хэрэггүй мө, хэрэггүй юм биш үү? За энэс бүгдийг нь хаяад, порт стартерт энэ хэрэггүй. Энд байчих. Эдгээр бүгд хэрэггүй. Энэ одоо юунаас болоод ингэж амар хүнд болоод байгаа юм болоо? Bracers Boss Uniform Kinetic Boss гэсэн Match Match Аца. А бацаан нь энд явчихсан. За. Map дээр. Cell bullet bullet гүүгүү билег нь зарахгүй. За, герт нь хөргөж үгээ та. Ох, гэр нь гэрэлтэй шүү дээ. Тэгээд сүрч өгөө шүү дээ. Гэрийнх нь байгаа юм шүү дээ арай. О бэш ти на алт юм бэ? Ха? Are you in there? Billy. Billy. Is that me? It's me. It's really me. Oh my god. We thought you were dead. What happened to you? You're all burned up like me. We're ghouls, Billy. The radiation changed us. Looks like it did the same thing to you. Don't worry about it, Billy. Your dad and I don't care what you look like. We still love you. I love you too, Mom. I missed you guys. It's been so long. Thank you for bringing us back our little boy. You made me think they were dead. You there? In the house. I want those ghouls, especially that kid. You can give him up peaceful like, or die tried to save. That's the man that tried to buy me. Huh?
Oh my god, they want Bill? They won't take us, Carol. At least not alive. Billy, get upstairs. За ярилцъя гээд байгаа юм шүү дээ. За ярилцъя ярилцъя. Чамд ч юусэн эдгээр зарамж хийж байгаа хөө. You're starting to get on my nerves. Ярилцахгүй юм уу тэгээд? За энэ дотор орж сайхан нуугдж байгаа л. За тэгэл алдчихъя да. Ийм хөөхөн лаг гэртэ ирэл аавчдаг уулзаж уулзал нэх сайхан байж ахтай. Биднэрт зарахгүй шүү, зарахгүй шүү. Буцаад ороочэ илэрч одоо тэрэг юм ааш. Мама. Thank you for bringing us back, little boy. He's a good kid. Here. I wish I had more to give you, but we don't. Сата бас. За левел юмсан яа. 30 левел төрсөн гэдэг чи хэдүүлээ. Дараач канаатай 39-оос энэ 41 бүр хаач байсан. За. Юу сурах вэ? Яг гоё мундаг перкут нь аль гэдэг нь үнэхээр мэдэхгүй болохоор бас жоохон тийм юм. За энийг сурч каризма дээр нэмч. За тэгснэ. Саяныхтай юу? Инээдэнтэй юм. За тэнд нэг аа маань энэ ч нэг юм үлдээсэн юм байна шүү дээ. За ийшээ очиж энийг үзчихээ дараа нь ийшээ. Эндээс ингээл доош халах авчих та тий. Эхлээд ийшээ очиж. Ники имиг аа ийш нэгэг өгч чит энэ чс Ники имиг хайж авч байгаа хүүхдэ очирч юу. За ийшээ явах нь зөв. Зөв юм байна. Сайныхыг бодвол энэ төрөдөх энэ хөргөчн дотор 200 жил болцчих. Төөхэйгүй. Тэгснээх амар аавж бич амьдчихэж ш. За одоо ганц л үлдлээ дээ. Эндээс явъя та. За тэд нар ч явах. Хоч нэг GTA Vice City дээр л сарлууд онилж байгаа бодлоо сар том жижиг болоод төвс. Энд ч нар л байна л да.
газар чичрээд ах юм аа. Юм дэлбрээд нөө эсвэл ойр авд нэг том юм яваад байна. Дөрвөлт нь улам бүрлэх хэсэд тах. За за холтой авчлаа. Сайтын резервуар. За энийг ийш ороод авах шаардлага байхгүй. Доохондоо цагдаагийн газар сонлөө бид. Рейдер. Watch. За болч. Ойлын үед нь дайсан, ойрын үед нь дайсанд чинь чангараад ахын бүгдээрээ power armor зармар тавьж болоод. Үгүй дэлбэрч бай. Яра энэ дэлбэрлээ. Сай тэнд юу өнгөрсөн бэ? Оо за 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 та нар наана. Учраал би зүрийн шийт цагдаагийн газар лугалаа. Юу вэ? Цагдаан газар нь яасан хол энэ биш юм уу? А супер мутантууд дэ бааз юм биш тул саний тасклоо хорж ирээд бүгдээ нэг ята хийчихэж байгаа юм хэвээр. Үгүй ээ. Fuck you. Тэс хаанаас манай ото байлдад нь яа на энэ дэлбэрлээ холтоор холтоор энэ ото солиотой юм шиг
Isso aí, xia, tchau. За, Winter Holiday Vlogs. Ах, за одоо болсон мэт. Одоо яах вэ? За, Nick-тэй уулзсан ээ. Ой. Heads up. Do something for it. So, you got something for me? Heads up. Finally got them all. So, бүгдийг авчлаа мэ. They're older than dirt, but they've got Eddie's paw prints all over, and they've still got the code pieces in them. Got it. 195. That old thug's hold up in Andrew's station. За Andrew Station гэж газар байгаа. Очоод хойлоод яая гинэ. Очоод алчий гинэ. Andrew Station нээш. Аа, очиж исэн юм шүү дээ.